Мэсгүүгээр арьс үргөвч Альтера апрадыг албан ёсны эрхтэйгээр Монголд анхлан нэвтрүүлэгч Интершарм үзүүлж байна. Мэсгүүгээр арьс үргөвч Альтера апрадны үйлчилгээг 3 дахин өсгдөг хит авианы бичил фокус Кера Пласыг нэвтрүүллээ. Кера Пласын хошуу нь унжиж суларсан арьсны хамгийн ихний давхраг болох дермагаас гүний давхраг болох исмас руу хүрэх үйлдлийг өндөр наривчлалтайгаар гүйцэтгэн. Альтера апрадны өргөн хошуугаар нүүр хүзүүний арьсыг бүхэлд нь өргөх үйлдлийг гүйцэтгэсний араас хавсран Кера Пласын 8 мм радиуст хошуугаар эргэлдүүлэн шивэх хөдөлгөөнийг жигт хийснээр арьсны гүнд их хэмжээний дулаан үүсэж арьс агшиж тэнийдэг. Хөгшрөлтийн олон шинж тэмдгүүдийн эсрэг хоёр аппаратны хавсрах үйлчилгээнд эрэгтэй эмэгтэй бүхий л хүмүүс орж олно. Альтера аппаратны үйлчилгээнд орсны араас 2 сарын хугацаанд Кера Плас аппаратанд 3 удаа орхон үр дүнг 3 дахин нэмэгдүүлдэг. Эластин коллагены нийлэгжилтийг богино хугацаанд нэмэгдүүлснээр арьс өнг сэргэж, үрчлээ тинийж, залуу сэргэг харагдаж эхэлдэг. Интершарм гол сайхны шилдэг технологик Монголд.